Mobicom веб хуудсны танд туслая болонгаас мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Та Android үйллийн систем бүхий гар утстай бол дараах зааврын дагуу Google account болон Gmail хаяг үүсгээрэй. Settings зэсрүү ороод account товчийг дарна. Нэмэх тэмдэг бүхий Add account зэсний Google товчийг дарна. Google account болон Gmail хаяг үүсгэхэд таны гар утас интернэтэд холбогдсон байх шаардлагатай тул та интернет холболтоо шалгаарай. Хэрэг таны гар утас интернэтэд холбогдсон бол Create a new account товчийг дарна. First name хэсэг дээр өөрийн нэрээ, last name хэсэг дээр овгоо бичээд Next товчийг дарна. Basic information буюу үндсэн мэдээллийн хэсэгт өөрийн төрсөн онсаар болон хүйсээ оруулаад Next товчийг дарна. How you will sign хэсэгт нэвтрэх Gmail хаягаа оруулаад Next товчийг дарна. Create password хэсэгт хамгийн багадаа 8 тэмдэгт бүхий нууц үг зохиож оруулан дахин баталгаажуулт хийснийхээ дараа Next товчийг дарна. Add phone number хэсэг дээр та өөрийнхөө гар утасны дугаарыг оруулаад Next товчийг дарна. Харин энэ хэсгийг алгасахыг хүсвэл Skip товчийг дараарай. Privacy and Terms хэсэг дээр нууцлал болон нөхцөлийн мэдээлэлтэй танилцаад I agree буюу зөвшөөрөх товчийг дарснаар таны үүсгэсэн Google account харагдах бөгөөд Next товчлуурыг дарна. Setup Payment Info сонголтоос No Thanks буюу дараа холбох сонголтыг дарна.